Баянзүрх дүүргийн цагдаагийн хошууч бэ гэж хүн одоо ирүүдэн шүүх тулган дарамтлах маягаар одоо хэрэг хүлээх гэж оролдож байна. Иргэний 2 сая төгрөгийн асуудалтай байсан маргааныг одоо дэвэргэж одоо хууль бусаар дарамтал сүрдүүлж гэр бүлээ хүртэл одоо ингэж дуудаж дарамталж эрүүг эрг үүсгэсэн мэтээр ойлгуулж прокуророос эрүүг эрг үүсгэсэн байгаа гэж хэлж манай гэр бүлийг болохоор дуудаж авчираад танаа нөхрийг прокурорт залингийн эргээр шилжүүлж байна. Шүүх шилжүүлж байна гэж. Ингээд бүр прокурорын байгууллагын нэр хүндийг хүртэл одоо ашиглаад намайг дарамтлаад байгаа хгүй. Эргээ сүулдэ энэ даамжраад нөхөний яж гэж чи энэ нэгсэн мөнгийг төлж чадахгүй бол компанийнхаа хувиас төлөө гэж. Компанийнхаа би хуурай ажиллах нэрхэл ажиллах явж байгаа. Сая би ямар бүтэц төлөлдрөлт хэллээ шүү дээ. Энэ бол нэлээд эрдэмтэд хэсэгч үз харсан юм байлгүй. Одоо ингэж надаас нэгч чам. Тэгээ энэ гомдлыг нь би шат чатны цагдаагийн байгууллагууд нь ингэ гаргаа явж байгаа. Уучич айлын ганц хүүхд юм би чиний өнөөс ин ч явахгүй юм байна. Чиний их чин 70 настай байна. Эхнэр чин 5 настай хүүхдтэй юм би чиний өнөөс ин явдгий. Одоо ч юм ганц тийм. Ганц удагт орохгүй гэж бодож ивэл чи энэ дээр гариу үсгээ зураа. Шууд хүчээр мөнгө тулгаад 6 сая төгрөг төлнөө. Би энэ хүний хохирол учруулсан. Энийг сарын хугацаанд төлж баригдуулахгүй бол хуулийн дагуу одоо шорондоо орно гэдэг гариу ус надад зурулж авчих. Тэгээ би ганц үст орохгүйгээр тэр өдөр гараа явчих. Маргааш нь иргээд намайг нь өдөрт 3 удаа иргэж. Өглөө 9 цагт, өдөр 2 цагт, орой 5 цагт. Гэхдээ би ажлын амьдралыг авч явж байгаа юм шүү дээ. Одоо би яаж ингэж байнга ирээд ах юм бэ гэсэн. Оо чи шоронд ормооргүй байгаа л ир. Цагдаагийн албач болон чамд одоо дуудчих гэдэг юм үсэж байгаа. Ингээд маргааш нь яваад очиход тэр томд гаргасан иргэн дээ гэж хүм багт архуул аймаг яриад. Тэрний төрсөн ахын эсгэж хүм ирээд хамгаалтын яалав ажлуулах чи миний гараас гарахгүй шүү гэж дарамтлаж агаад дахиад иргэн эс гэж байгаа тэр. Намаг 6 сая төгрөгөөр тохироос нь үнэн гэж бич. Гар ус зураалаад авчих. Ин мэд тэр цагдаа тэр хоёр дарамтласаар хагаад дөрвөн бичгэн дээр гар ус зурулж авлаа. Энэ асуудал өнгөрсөн 10 дугаар сарын 23-ны өдөр болж цагдаагийн байгууллагаас түүнийг гинт баримтчлан саатулж мэдүүлэг авсан байна. Нийслэлийн цагдаад нь гомдлоо би гаргасан. Гарганууд нийслэлийн цагдаа нь яаж юм хэр нөгөө хүний чинь шалахын оронд хэдхэн минутын дараа нөгөө гомдол аргуулсан цагдаа над руу залгаад чи өргөлөө татаа. Чи яагаад гомдол гаргаа яваад байгаа юм бэ ирж уулзаал гэж. Тэгээ бас л хуйл зөрчөөд шүү дээ тэр цагдаа. А дээрэс нь намайг хэрэг толон шалгуулсан гэчээд нэгч хэргийн материал танилцуулахгүй байна. Нэгч ямар хүнээс өргөдөл гомдол ирсэн гэдгийг танилцуулахгүй байна. Тэгэхээр би яаж юм хэр прокурор дээр нь ороод асуулаа Баянзүрх дүүргийн мэдээлэл авлагын ажилнаас намайг одоо ингээд эрүүгийн хэрэгт гүтгэхэд байна. Шалгаад байна. Ямар хэрэгтэй ямар хэрэг байгаа юм бэ? Би үзмэр байна. Цагдаа шалгахгүй байна гэд үзүүлэхгүй байна гэдэг чинь. Тим хэрэг байхгүй байна гэж. Хоёр удаа прокурор дээр нь орлоо. Баянзүрх дүүргийн цагдаагийн эцэст нь хэрэг бүртгэл дээр нь орж асуулаа. Намайг бүрүүд орж ийм аа над тэр танаа цагдаа эрүүгийн хэрэг үүсгэж шалгаад байна гэж олон удаа дуудаж дарамтлаад байна. Ямар хэрэг үүссэн бэ? Би мэдээлэл авч болох уу гэдэгэд хувь хүний нууцыг задруулахгүй гэдэг чинь. Миний хэргийг гэж шалгачаад миний нууцыг задруулахгүй гэж чинь. Хэрвээ би энийг таавах хүсэж байгаа бол дараагаас зөвшөөрөл аваад ирэй гэж. Тэр дараг гэдэг нь аягуул нөгөө нэг цагдаагийн өвшөж бэл байгаа байхгүй юу? Тэгээд нийслэлд анхаарах болохгүй. Инхэр би юу гэдэг нь цагдаагийн мап байна. Намайг залих гээд байна. Яахаар ингэж хүнийг дарамтлах вэ? Яахаар буруу харуул зогсоогоод өмнөө сөхрөө суулгаж хагаад одоо байцсан тулган шаардлал хийгээд хууль бус бичгэн дээр гариус их зурулт юм. Тэр нь протоколлж байхгүй. Зүгээр энэ хүнд хохир улчурсан үнэн гэж гариус их зур гэж дарамтлаад шүү дээ. Хохирулсан гэдэг нь тэр 2 сая төгрөгийн төрөнгөө маргаа. 2 сая 6 сая болчиход байна. Би тэр хүнтэй маргаантай байна. 2 сая төлөх юм уу? 4 сая 400 төлөх юм уу? Хэдий төлөх юм би маргаантай байгаа байхгүй юу? Нөгөө хүнтэй. Тэр маргаа нь болохоор хамтарч ажиллаж малын тижил хийхээс үүссэн асуудал. Одоо тэр малын тижил нь байж байгаа асуудал. Тэрийг зарж борлуулах байгаа. Тэгвэл намайг чи иргэнийг залллаа гэж хэлээд байгаа байхгүй юу? Цагдаагийн байгууллагаас оргон зохтлоо оргол гэдэг. Ганц удагт одоо хийнэ гэдэг. Тэр дүрнгийн маргаантай нь үргэлжилж явсараа танд эрүүгийн хэрэг үүсгэсэн гэж байна. Надад тэгж ойлгож байгаа байхгүй юу? А тэгээд эрүүгийн хэрэг үүсцлийн байхтай гэж бодоод би одоо цагдаа дуудангууд очиж байгаа байхгүй. Баримтлалтад очиж байгаа ма. Тэгээд дараа нь өдөр болгоо өдөрт 3 удаа ирэж чинь. Очоод өгөхөд нэг ч хэрэг танилцуулахгүй. Одоо үгүй тэр иргэний гомдол гаргасан гэдэг гомдлыг надад танилцуулахгүй шин. Уул нь ядаж одоо чамд ийм хүн гомдол гаргасан байна. Энтэйгээ танилц. Эсвэл чам дээр ийм хэрэг үүсгэсэн байна. Нэг танилцах хэлэх ёстой биз дээ. Тийм байх. Тэр хүнээ тэрл гэж таамаглаад байгаа юм уу? Тэр иргэндээ чинь иргэн нөлөө бүхий хүн байж. Нэг нөрөнлөө биш. Тэр хүн болохоор танил талтай юм байл да. Цагдаа тань тийм байна. Тэгээд нөгөө цагдаа маань аваг байцааж явахдаа би одоо нөгөө сая утсан дээр бичлэгдсэн гэдэг нь шүү дээ. Тэгээд тэр бичлэгэн дээр байгаа байхгүй юу? Иргэн дээ над руу залгаад бүрвд орж шоромд хийсэн үгэж уцтаад байна. Цагдаараа бүгд прокурор зүрхгүй байна гэд хэлсэн байгаа шүү. Чамд хэд хоногийн хугацаа байгаа шүү гэж байгаа юм. Хуулийнхаа тулдралтыг судлаж үзсэн нь таныг ингэж хорих тасал сэргэлэх боломжтой. Одоо ихдээ миний хууль зүйн мэдлэггүйг далимдуулаад
дарамтчин гэж ойлгоод шүү дээ. Одоо би дахиад хуулийг судлах гэж явчихна. Үнэхээр надад энэ хуулийн талаар унших садлах зав байсангүй. Үнэхээр үнийг чинь ингээд тоодгүй явцсан юм байна. Яг өөр дэр ирлээ. Одоо энэ би юу гэж нэхэр цагдаа бол ингээд мавчцсан юм байна. Айлаа шатанда. Ингээд хүмүүсийг дарамтсаар хагаад юм төрд юм. Энэ чинь баг мөнгө шүү дээ. Энээс их мөнгө дэр юу болж байгаа одоо та нар мэдчихсэн. Нөгөө цагдаагийн хуран данар нь хэдэн тэрбум авилгал өгөөл явж байгаа үст.